Өдөртөө хүн дараагийн төргийн сэтгүүлд ажиллах нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Манай өнөөдөр ажиллах нэвтрүүлгийн зочноор Молдог үйлдвэрчний албаны ерөнхийлөгч Эрдэнэт оролцсон. Танд дараагийн төргий. Аа, дараагийн төргий. Тэгэхээр өнгөрсөн зам бол засгийн газраас нь цалин хөлсийг нэмэх шийдвэрийг гаргасан. За, ялангуяа боловсруулалтын салбарт ажиллаж байгаа багш нарын цалин бол тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. За, 2.5 сая төгрөгт одоо хүргэсэн гэж салбарын сайт нь одоо ойлгуулсан юм уу? Нийгэмд бас нэг юм ойлголтын зүрх үүсчлээ л дээ. Тэгээд энэс болоод одоо жишээ бид нар өөрсдөө ингээд мэдээ сурвалжлах бэлтгээд багш нартай уулзахаар хаана дээр 2.5 сая төгрөг шин цалин бид нар аваад байгаа юм бэ гэдэг ийм зүйлийг яриад байгаа юм. Тэгэхээр энэ дээр бас ойлоо яриага эхлэх гэж бодож байна. Ер нь яг багш нарын цалин энэ одоо засгийн газрын шийдвэрээр хэдэн төгрөг болж нэмэгдсэн юм бэ? Яг одоо бодит дээр хэдэн төгрөг авч байна? За, Монголын үйлдвэрчний нөлөө холбоо төрөө жилийнээс өдөөгөөс ахвалал ер нь бол энэ цалин хөлсний асуудал бид нар дорвитой бас шинжилвэл энэ хийх шаардлагатай байна гэдэг зүйлийг тавьсан. За, оны эхэнд бол одоо багшны цалин үндсэн суурь цалин гэх нэг 150,000 болгосон. Одоо залуу багш нар ихэд нэг 600,000-аас эхэлдэг байлаа шүү дээ. Ер нь суурь цалин гэдэг нь яваад байгаа. Бусад янз бүрийн тэр нэмэгдэх гэдэг үндсэн цалинд нь шингээж өгөөд ер нь суурь цалин гэдэг нь дор хаяж нэг сая төгрөгэй гэдэг байдлаар босоо шинжилгээний үйлдвэрчний нөлөө холбоо босрлын шинжилгээний яам хоёр хамтраад хэлцэрээр ярьж байгаа гэж шийдсэн. За, дахиад цалингийн асуудал бид нар бол тавьсан. За, одоо яг нэг бодитор буюу одоо энэ жилийн хувьд одоо үнэ инфляцийн өндөр өсөлттэй холбоотойгоор ер нь бол одоо цалин нэмэгдэхдээ дандаа нэг сонголт өгч байгаад ингээд нэмсэн болдог. Эсвэл нэмэгдэхдээ нэг 5-10% гэдэг юм уу, инфляцаа гэдэг юм ийм хэмжээнд байсныг бол энэ одоо нэг дөрөвтэй нэмээч. Бас эдийн засгт бас боломж харагдаж байна. За, тэгээд энэ үрсний хулгай мулгай гэж энэ авилгал хэл ахуулын одоо энэ орлогын хэт ялгаатай байдал ч ерөөсөө нийгмийн юм талцлагуу докторгүй байдалд хүргэж байна. Тэр тусмаа бүр босол гэж онцлоод байдаг нь нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилтод юу вэ гэхээр чанартай боловсрал гэдэг бол ингээд чанартай багш гэсэн үг. Чанартай багш байхын тулд яг хөө тэр багшийн нийгмийн хамгаалалт цалин хөлсийг бол өндөр хэмжээнд тавих хэрэгтэй. Төрийн үйлчлэгээний хамгийн том суурь нь бол эрүүл мэндийн боловсрал багхгүй юу? Тэр утгаараа энэ хүмүүсийг онцолж яриад байгаа. Тэгээ ингээд 7 сарын одоо нэгнээс гэдэг байдлаар бол ер нь бол 10 сараас нэмээ 11 сараас эсвэл он гарч байгаа шин төсөв яаж байгаа нэмээ гэж тавьсан. Тэгээд бидний хувьд одоо хөдөлмөрийн нийгмийн хамгаалалт яам засгийн газартаа бол 2-3 чудаа уулзсан. За, ер нь бол цалингийн юм дор уур нэмээд явахгүй бол яг одоо нэг үндсэн цалин нэг сая гэж тавьчаад ингээд ажиллахад бол үнэхээр бас хүний нөөцийн хувьд хүнд байна. 9 сарын нэгэнд магадгүй одоо маш олон багш ажилчд бол одоо байхгүй болох юм одоо өндөр эрсдэлтэй байна гэдэг үүднээс улсын гурван талт хэлцээр ярьж байгаа цалин бол одоо ямар ч байсан байгаа төсөвдөө 1-80 орчим төгрөгийн боломж байна гэдгийг бас ганцаар хэлсэн. Энийний бараг 50 орчим нь босрлын салбарт нэмэгдүүлье гэдэг санал тавиад бид нэр яг багшны цалин сая 50,000 төгрөг байсан. Одоо туслах юу багш нь сая 50,000 гэдэг хоёр янзын туслах багш юу нийлээд. Ингээд аа сая одоо нэмэгдлэр бол үндсэн цалин сая 273,000 төгрөг болсон. Үндсэндээ бол нэг 21.7% үндсэн цалин нэмэгдсэн баг. За, үүн дээрээ нөгөө зарим нэгэн нэмэгдлүүдийн ингээд ороод ингээд үзэхэр дунджаар бол нэг 25-30 орчим хувиар нэмэгдсэн баг. За, яг тэр 2,500-ийн хувьд бол одоо би ч гэсэн өөр очив үзсэн. Яг хинийх нь 2,500 авч яаж яаж үзэхээр тэнд бол хүрээгүй. Энэ бол үнэн. А, зөвхөн 2,500 хүртэл авч болох боломжийг нээж өгсөн гэж одоо би сайд хэлэх гэж байгаа. Одоо үний алдаа гаргав. Эсвэл тэрийг буруу утгаар тайлбарлав. А, үнэхээр одоо яг 2,500-ийн нэрлсэн цалинд хүрч байгаа багш нар бол байгаа. Яамнаас гарсан судалгаа байсан ч 1,300-400 багш бол нөгөө гүйцэтгэлийн үнэлгээ нэлээ өндөр. За, тэгээд нөгөө ажилласан жилийн нэлээ өндөр. За, нөгөө олон нөгөө зэргийн нэмэгдэлтэй нөгөө зөвлөх багш маш юу мөө гэдэг байдлаар зэргийн нэмэгдэл нэмэгдлийн одоо юмуд нийлээд шүү дээ. Тэгвэл нийтдээ байгаа одоо 40 гаруй одоо 1000 70 орчим одоо 1000 хүмүүсээс 1500 гэдэг бол энэ бол баг таахгүй. Тэгэхээр бидний нэг зүйлийг хэлэхэд багш нарын яг одоо бодит үнцэн цалин бол огт нэмэгдээгүй биш, нэмэгдсэн. 20.7-оос үнцэн цалин нэмэгдээ түн дээр нэмэгдэнэ гэдэг бол бас инфляцийг ямар ч байсан нэг давах төдий. Одоо бодиттой нэмэгдэх нэмэгдэл хэрэгтэй байна. Тэгэхээр би бол одоо хэлж байгаа нэр бэлгшээж байгаа нэр 2.5 саяд нь хүргэе. Засгийн газрт бас ер нь бол санал хүргэв. Ер нь бол дунджаар багшийн цалин бол нэг 3 сая тий түүнээс дээш байж байгаа. Нэг 1000 доллар хавцаа ер нь манай монголчуудын дундад цалин авчирч ирэх юм бол амжиргааны хэрэгцээ, морогжийн зээл, наазах хэрэгцээг хангах юм байна гэдэг судалгааг Монголын үйлдвэрчний албаа хийгээ засгийн газрт тавьж. Босоо шинжилгээний үйлдвэрчний албаны байгуулсан хэлцээр дэр ч гэсэн 3 саяс доош хэмжээнд хүргье. Энэ бол яг нэг алхам байгаа байхгүй. Тэгэ эрэг жилийн төсөв одоо санал авч байна. Дахиад бид санал өргөвөлсөн. Юу гэдэг санал өргөвөлсөн? Одоо цалингаа дахиад нэмье. Тодорхой хэмжээгээр одоо ингээд
багшийн үндсэн цалин сая 273 мянга ч үл ядаж үндсэн цалин гэнийг одоо сая 800 2 сая руу төхөлье аа. Тэ? Ийм зүйлийг тавьж байгаа. Тэгэхээр гүйцэтгэлийн үнэлгээнд асуудал байна гэж би бол харсан. Гүйцэтгэлийн үнэлгээнд сая би одоо хайлаастай одоо захын нэг сургуулиар ороход нийтдээ нэг 40 багш гүйцэтгэлийн үнэлгээнд ороход тэ. Тэрнээс нэг 4-с нэг 5 гэдэг юм 10% орчим нь л тэр гүйцэтгэлийн үнэлгээний илүү өндөр авч байгаа. 90% авсан багшаа ингээд сарынхаа 25 хүртэл үр дүн авч чадахгүй нэ гэж байгаа. Тэгээд тэр гүйцэтгэлийн үнэлгээ нь өөрөө яаж яах вэ гэхээр хэд цөөхөн хүнд олгож байна. Гүйцэтгэлийн үнэлгээ нь хэр зэрэг шударга юм бэ гэхээр бас асуудалтай юм байна. Эцэгээс нь авд юм байна. Хүүхдүүдээс нь шалгалт авд юм байна. Сургуулийнх нь юм захирал нөгөө үнэлт юм байна. Олон нийт үнэлт нь тэгээд яг хуу арга санаа нь зөв. Тэгэхээр нийт багш нарын маань үндсэндээ нэг 60 орчим хувийн энийг одоо яг ингээд бүрэн авч чадахгүй байгаа гэхээр харамсалтай байна. Тэгм учраас бидний хувьд бол уул нь 70% аваад 30% ингээд гүйцэтгэлийн үнэлгээрээ буураад ингээд байх юм бол энэ болох гээд байгаа. Тэгэхээр байгаа төсөвтэй багтаах гэж байгаа гэдэг үзсээс энэ гүйцэтгэлийн үнэлгээ муугаа учраас энийг бол одоо багш нар бол яг хэлж байна лээ. Манад яг бодтоор бол одоо би A үнэлгээ буюу 90% авчаад байж байгаа хэрэг би одоо үндсэндээ нэг сардаа нэг 7-8 юм 10% авч байна. Нөгөө яриад байгаа 75 буюу нөгөө 2 сая юм өгөх чадахгүй байна. Тэгэхээр итгэл мөхөж байна. Үнэлгээндээ байгаа нь скул юм хэрэг муу багш шүү те. Ямар ч юм юуны хувьд бол би бол нийт багшны дор хаяж 70% нь гүйцэтгэлийн үнэлгээг өгөө тавих хэрэгтэй байгаа. За тэр байгаа төсөвтэй багтаана гэдгийг ойлгож жоохон тодруулъя. Тэр одоо юу гэсэн үг вэ? Тодорхой хэмжээнд за гүйцэтгэлийн үнэлгээгээр чилт одоо юу гэдэг нь Монгол улсад байгаа эдэн багш нар нэг эдэн төгрөг гээд одоо юу гэдэг нь 200 300 тэрбум төгрөг. Улсын шилжилтийн сайдын багц байгаа шүү дээ. За гүйцэтгэлийн үнэлгээндээ зориулаад одоо нэг ийм хэмжээний багц байгаа. Энийгээ одоо хувааж өгөх гэсэн санаа шүү дээ. А тэнгуут нь тэнд нь хүрэх гэж байгаа гэдэг үүднээсээ одоо нөгөө шалгалт авах гэхдэх гээл ингээл байдаг. Эндийг өгч байгаа. Тэм учраас бид нар гүйцэтгэлийн үнэлгээ хэт бас чангатаад байна уу? Хэт их бодгүй байна уу да тий. Одоо зарим үед одоо би ч гэсэн хүүхдийнхээ юм дээр үнэлж үзсэн л тий. Маш олон асуулт саналгын үнтэй хүн тэр болгон ингээд нөгөө эцэгч эхчүүд нь ч гэдэг юм уу хүүхд нь жоохон тааруу дүн аваад эхлэх нь болгоо муу гэж тавьчихдаг. Тэгэхээр тэр чинь зөвхөн багшийн талаас гадна тэр хүүхдийн өөрийнх нь тий ур чадвар нөгөө хичээл эцэгийнхээ оролцоо хандлага төвшин гэж янз янз юм байна шүү дээ. Нөгөө талаар тэр нэг олимпиад төрүүлсэн гэсэн тэгсэн ингээл янз янзын аргачлалын үүд байна. Тэгэхээр би тэнд дотор бол асуудал байна. А уул нь төсвийн нэмээд өгчөл нөгөө 10% нь өгч байгаа чинь дор хаяжлык 50% нь гүйцэтгэл үнэхээр чадж байгаа багш нар өндөр болж байгаа багш нар 2500 гэнэ өгё гэдэг юм бол эн чинь болж байгаа үст. Багш нар чинь гэсэн хэлчихэж шүү дээ. Гэтэл нэх өндөр шаардлага тавьчаа. Тэгээ 90% авч байгаа багш ягаад 20% авч чадахгүй юм бэ гэнгээл асуудал байгаа юм байлаа. Тэгэхээр энэ тал дээр би бол одоо 100% цалин тагшдаг гэж хэлээгүү. Ер нь бол үндсэн цалингууд одоо багш нарын гол одоо тавьж байгаа шаардлага. Үндсэн цалингаа яг сая бол 20% 21.7% бол байгаа. Үнэхээр нэмсэн. Төсвийн тодглолоор бас басчгүй нэмсэн шүү. Энийг бол одоо огт нэмээгүй байна гэж хэлэхгүй. Оны ихэнд бас нэг жоохон нэмээд сая төсвийн тодглолоор түүхэндээ байгаагүйгээр л нэг их найд орчим төгөлгөөр төсвийн нэмэлт өгөөс гаргаж тавьсныг хэлхэн зүйтэй. А гэхдээ тэр аргачлал дээр багш нар юу хараад байна вэ гэхээр за би одоо хичээгээд үндсэндээ яг энийг авч чадахгүй гоос хойш одоо хичээсэн ч ялгаагүй юм хичээгүй ч ялгаагүй байна гэдэг ийм болох уу яг нөгөө мотивац болж чадчихгүй байноу гэдэг асуудал байгаа. За тэгээд энэ дээр нөгөө захирал менежерүүдийн ур чадрын асуудал те хүнээ зөв үнэлэх хөгжүүлэх ийм асуудал байж байна. Шавийг бас үнэлж байгаа. Сургуулийнх нь ерөнхий рейтинг нь үнэлж байгаа. Тэгээд гэтэл зарим сургууль дээр үнэхээр багшийн хомсдол өндөр байна. Одоо зарим багш нар чинь химийн багш физикийн хичээл заагаар явж байна. Математик хичээл нь байцгийн чинь тэр нэг сургуулийн чанарын асуудал чинь гэдэг бас аа. Гэтэл зарим одоо төвийн сургуульч гэдэг юм уу, зарим боломжийн сургуулиуд нь бас тий сурагч юу байхад зарим одоо захын сургуулиуч гэдэг юм хангалтгүй. Төвийн сургуулиуд нь ачаал маш өндөр. 55 60 хүүхдтэй байна шүү дээ. Тэгээд тэр багш чинь яаж тэр стандарттай хадгалах юм уу? За чадах юм. Тэгээд чадахгүй байгаа хүүхдтэй 60 хүүхдтэй хичээл заах, 20 хүүхдтэй хичээл заах хоёр чинь энэ бол их ялгаатай шүү дээ тий. Тэгээд яаж тэр хүмүүс чинь хоёрын сургуулиудын хүүхдүүдтэй өрсөлдөх юм? Тэгм учраас энэ дээр бол би босролтой бол одоо тохиртой хөнгө оруулаарэ. Яг хоо зүгээр бусад зарим салбарууд бол одоо яг энэ зард ярддаг, барьцдаг, ийлдэв юм ярддаг. Тэгээд хоёрдугаар асуудал бол багш нарын тэр яаж тогтоож барих вэ? Босролын ялгаа гэдэг бол ирээдүйн ядуурлын ялгааг бол яг л хэвээр байлгаад байгаа асуудал байна. Тэгм учраас бид нэр цалингаас гадна орон сууцны асуудлыг шийдэж өгөө. Нэг 10 жил ажилласан багш бол дор хаяж нэг 2 өрөө барьтай нэг 40-50 м квадрат орон сууцыг бол авдаг.
одоо нөгөө шинэ тэтгэврийн хууль мөлөө шинэ нөгөө тодорхой тэтгэврийг дагах төлөв тэр процент нэг одоо уурчлахад төлж болох бол хууль эрх зүйн хэмжээ хийгээд өглөө шүү дээ. Тэгээ төр өөрөө босралтын анхаарал хандуулж байгаа бол цалингаас гадна тэр үүндээ орон сууцныхын асуудлыг шийдэж чадахгүй бол нийт багш нарын маань 70 орчим байна орон сууцгүй. Тийм учраас нөгөө тогтлог орон сууцгүй байна гэдэг асуудалтай. Дээрээс нь бас нэг хүлээлт байна. Сайн энэ хуулиар бол яг бас арай шууд нэг салбар гэж онцолж оруулж чадсангүй. 60 нас хүрэхэд одоо би тамирын багш таулж байгаа юм л да. Би одоо 59-тэй. 59 настай хүүхд одоо би тэр хүүхдүүдэд хөнгөн атлетик хийчихэл. Нөгөө волейболын үзүүлбэр те. Ийм юм ийм үзүүлнэ гэдэг чинь надад ямар ч боломж байхгүй байна. Спорт гэдэг чинь насны асуудал байдаг. Тийм учраас тэтгэврт тодорхой хэмжээгээр боломжтой бол ядаж нэг бусдаас 5 жилийн өмнө гарах ийм зүйл байхгүй гэдэг нь бийн таймерс тэр соёл урлаг юу гэдэг чи өөрөө нөгөө гооцоо хичээл учраас хүний нас бие физиологийн одоо юм ирч хүчийг шаарддаг тийм. Тэгээ энэ тал дээр тавьж өгөөч. А тэгээд энэ баг ангийн багш нар гэдэг юм бол насрах стресс тэр оюуны стресс депресс гэдэг зүйлийг юу гэсэн үнэлдэггүй одоо манад. Энд дээрээ тавьж өгөөч гэдэг хүлээлт байна. Тэгэхээр би энэ босрлын салбарт яагаад энэ хувийн салбар сургуулиуд руу өөр салбар руу багш нар маань бас ингэж шилжих сонирхол бий болчихвол 100% цалингийн үнэлгээ. Энийн цаана юу байна вэ гэхээр манай дундаж буюу түнээс доош одоо давхаргийнхан орлоготой хэрэгдэн маань хүүхэд нь одоо чанартай сайн туршлагатай мэдлэгтэй ийм багш нараар заалах магадлал бага болоод ирэхээр амжилттай болно. Тэгэхээр яах вэ гэхээр заавал өндөр төлбөр төлж ийж илүү одоо цөөн хүүхэдтэй чанартай сайн орчинтой сургууль сурна гэдэг ийм ялгарлыг босрлоо дамжаар бий болгоод байгаа байхгүй. Тийм учраас би Монголын үдэрчний нэмэлт холбоо босрлын ялгарлалгүй байдлыг бий болгох хэрэгтэй. Яагаад хувийн сургуулиудын багш нарын дундад цалингаас улсын сургуулиудын эхлэлчлэрийн ард түмний хүүхдүүдийн сурж байгаа багш бага цалин хоёр дахин бага цалин авах ёстой гэж. Тийм юм бол бид нар яг үхээр энэ улсын одоо сургуулийн одоо багш нарын цалин тэр хувийн дундад сургуулиудын дундад цалингийн яг ижилхэн болгодгүй юм ахэд хэт их холдуулдгүй байх ийм бодлогыг тавьжээж бид нэр нөгөө босрлын ялгаагүй байдлыг бий болгодог. Ийм төшлөө. За 3 дугаар нэг зүйлийг хэл багш нар маань. Яагаад одоо энэ мундаг сайн багш нар байна вэ гэхээр улсын сургуулиудад. Багш нар чинь зөвхөн цалин гээд гүгээд байгаа хүмүүс биш. Үнэхээр мэрэгчлээ дуртай байгаа. Үнэхээр ийм багш нарыг сточ жинхэнэ тэр босрлын зээлийнхэн сангаар нэг 5 жил ажилласан багш нарыг босрлын зээлийн сангаар тэр дэлхийн топ топ сургуулиуд явуул, багшийн сургуулиуд нь явуул, мэрэгчлэл дэвслүүдэд хилтэй устай болго. Одоо англи хэлний хөтөлбөр гэдэг ингээд батлаад өгчлөө шүү дээ. Лоозон болж үлдэхгүй тулд яг хөөр одоо улсын сургуулиудын одоо мундаг сурыг гэж байгаа бодлого залуучуудыг одоо энэ засгийн газрын хоорондоо тэтгэлгээр энэ тэтгэлгүүдээр явуулах хэрэгтэй байна. Нэг багшд үнэтэй том мөрөнгө оруулалт хийх юм бол тэрнээс цаана тэр сургууль төгсөж байгаа тэр чигээрээ сайжрах юм агдлаа байна. Тийм учраас ийм бодлогуудыг бас бидний засгийн газар тавьсан. Ямар ч байсан нэг хүүхдийн бол одоо нэг хүн төлөвлөгөө сургая гэдэг нь шийдчихсэн. Энэ бол яг том дэмжлэгийн хэлбэр байна. Тийм учраас энэ тал дээр бол одоо би энэ бол зөвхөн багш нарын цалингийн асуудал биш шүү. Цаана нугаа босрлоо дамжуулж энэ ядуурлаас гарна. Сайн нэгдсэн үндэсний байгууллагын юм дээр Монгол улс төр ядуурлын төвшинг 4 орчим пунктээр буусан. А гэхдээ яг бодит амлалсан амлалтандаа бас арай хөрөхд удаан байна шүү. Хэд техно орлогын ялгаатай байдал. Нэг хүнд ногдох дотоодын бүтээгдэхүүн 50,000 доллар өсөө явчлаа шүү дээ. А тэгвэл нийт масс нь өөрөө тэр 50,000 долллараас хүртэх хүртээ юм чинь тийм хангалттай биш байна гэдэг юм үнэлгээг бас хэлж байна л та. Тэгэхээр энэ дээр бол яг хөөр бидний хамгийн түрүүний асуудал бол босрлынхоо чанар, эрүүл мэндийнхаа салбарын чанар. За тэгээ энэ нийт одоо монголчуудын хөдөлмөрийн үнэмжийг бол одоо бидний хувьд дор хаяжны 1,000 доллар төгрөх хэрэгтэй байна. Одоо манай хөдөлмөрийн үнэтэй доо тэмжээч 1 доллар шүрэхгүй болчиход байна шүү дээ. Сая бид нэр саналаа өргөллөө. Дор хаяжныг 1.5 доллар болгох цагийн салбраас шалтгаалаад өндөр болгох. А ингэжээж бид нэр яахгүй бол одоо манай нийт одоо сая судалгаа хийхэд судалгаанд хамрагдсан хүмүүсийн маань бараг 50-аас илүү хувь нь болж өгөл ямар нэгэн арга байвал солонгос юм өөр өндөр хөжилтэй оронд очиод ирнэ. 5 жил ижилчээд ирэх гэдэг юм уу. Энийг буруу харга байхгүй. Явх хүмүүс нь явал, а явж ирсэн хүмүүс нь яах вэ гэхэд тэнд нав аав технологи сур. Эргээд ирэх чинь одоо тийм ийм салбар чамаа ийм талентай ажил хүлээнэ гэдэг ийм бодлогыг хэлж солонгосч гэсэн тэгж төгссөн юм билээ шүү дээ. Гадаш өнөхөр ажиллах хүн байвал яваад одоо ингэж хэвдэлтэй. Тэгээ энэ бол одоо хамгийн түрүү шийдэх асуудал нэг хавь босрлын асуудал. Тэгээ би тэр 2.5 сая дундад цалинд нь үнэхээр хүргэе. Ийм саналаа бол одоо хэлцээлээр тавиа явж байгаа. Хүрэхэд их усөр шаардлагатай тийм үү. Тийм учраас энд хизээ хүрэх үү. А тэгээд бодитоор одоо жил болгон одоо тодорхой юм гэдэг инфляци. Инфляци одоо нэг 10 өөрчлөл хамгийн доод нь 10% нэмэгдэн инфляциг 1.5-аар өөрчилж
цалин нэмнэ гэдэг ийм юм ийг л одоо бид нар бүр хөөлжилж өгөх хэрэгтэй. Нөгөө талдаа одоо багш нарын цалин за 2.5 сая хүрглээ. Үнэхээр энэ багш нарын нийгмийн асуудлыг шийдъя. Эргээд нөгөө чанартай боловсрал олгох гэдэг энэ асуудлаа яаж хамт авч явах вэ? Хамт авч явах хэрэгтэй. Би түрүү хэлсэн те нөгөө үүдэн гүйцэтгэлийнх нь үнэлгээнд хамрагдах багш нарын дор хаяж нийт багш нарын нэг 70% ч юм уу те авдаг байлгахад нөгөө талаас шаардлага тавьж байгаа. Нөхөр яг гүйцэтгэлийн үйлгээ нэг талаар бол нөгөө багш нар юмдаа анхаардаг болсон тийм үү. Сайн заасан ч муу заасан ч яг ижлэхэн цалинтай байна гэдэг энэ байдлыг нь бол тавьж байгаа. Нэг талаар зөв хүүхдийн сургалтын чанарын асуудал тийм үү. Хоёрдугаар нь нөгөө байгаль төсөвтөд тааруулах гэж одоо л хөрхий ингээд тавьж гар чинь хит ингээд нөгөө юуг ин байгаль төвшингийн ингээд илүү олон хамрагдах боломжтой ингээд тавьчих юм бол төсөв байхгүй ч бас өг чадахгүй байдал гэдэг юм бол орно л та. Тийм учраас давхар төр чанартай боловсролыг тавихын тулд би түр хэллээ те. Сургууль болгонд тэр англи хэлний хөтөлбөр гэдэг юм уу? Яагаад тэр Кембриж юу? Яагаад тэр хувийн сургуулиуд руу 30-40 саяын сургуулиуд руу хүмүүс хүүхдээ өгөх гээд байна вэ? Зарим хөрхий яг үнэ хэлэхэд тэр баян боломжтой та биш шүү. Хүүхдэдээ бас байгаа бүх юм одоо боломжтой тавилтыш өгөөд тах. Тэнд юу байна вэ гэхээр тодорхой нөгөө хэлний боловсрол чанар өндөр байна. Одоо хүүхдүүд маань төгсөөд бүгд л гадаад сурах гэдэг боломж үүдэг. Улсын сургууль төгссөн хүүхдүүд англи хэлний өндөр боловсролгүй төгсөж штэ. Нөгөө айлцсанд нь тэнцэхгүй байна. Дэлхийн топ сургуулиуд шалгалт өгөх гэхээр тэнд нь тэнцэхгүй байна. Ягаад гэхээр хэлээр боглогдож байна. Нөгөө нэг дэлхийн стандарт заагдах хичээлүүд нь хоцрогдож байна. Нөгөө химийн багш байхгүй, физикийн багш байхгүй тийм. Нөгөө босод нөгөө шинжлэх ухааны хичээлүүдийнх нь багшлах болсон хүмүүс нь ховор болчоод нэг багш нь өөр нэг хичээлийг давхар заагаад ахаар чинь хоцрогд түсэн штэ. Тэгэхээр энийг бол давхар мөхөд тавьж өгөх хэрэгтэй. Тийм учраас бид нэр багш нарыг бол гадаа дотоод явуулах юм шаардлага байж байна. Чанартай одоо хамгийн сайн онц сурдаг, хамгийн сайн одоо дээрүүд бол тийм байсан шүү дээ. Бас нэг социализмын үед хамгийн өндөр одоо оноо авсан хүн багш л болдог байсан шүү дээ. Тэгэхээр багшийн цалин өндөр байсан байхгүй бас тодорхой юм шиг. Улсын дунд цалин гасаа дээгүүр байсан. Тэгэхээр ийм учраас бидний сүүлийн 30 жил бол одоо энэ зүйл дээрээ бас ингээд хүний нөөц дээрээ бас ингээд алдаад одоо харахад бол хувийн хвшлийнхаа салбарын цалингаас амар хоцорсон. Тийм учраас тэгж яваад байгаа учраас босрлын чанарын асуудалтай бол цаа чамд ийм боломж байна. Чамайг ингэж сургах нь ингэж хөгжүүлнэ. Одоо байгаа багш нарыг хөгжүүлэх асуудал байна. Тэгэхгүй бол одоо үндсэндээ нийт багш нарын бол миний л одоо харж байгаа гадаа дотоод явж сургахс нь хэд байдгийг маш цөөхөн хангалтгүй. Тэгээд дээрэс нь багш нарын маань 100 амардаг. За энэ зам амрах хугацаанд үндсэндээ дийлийнх нь өөрөө зарим тэгэл солонгос яваад ирэх нэг ажил хийчихэд ирэхэл одоо үндсэндээ сэргэлт амралт авахгүйгээр л ирж байгаа. Асар их өөрөө програмтай. Тэгээ орон сууц тогтлог орон сууцнд нь бараг 60-70% байхгүй нэхэр. Тэгэхээр ер нь бол одоо би юунад санал болгож хэлэхэд тухайлбал бид хайлын систем бүст очлоо л д. Гэр оролтын одоо эргэн тойронд байж байгаа тэр юунуудыг дахин төлөвлөлтийн үрэнд нэг 5-10 сургууль тэр эмгэнгээ бүгдээ нь оруулаад ерөөсөө тэр орон сууцныхын төслийг хийгүүтээ орон сууцнд оруулах юм хэрэгтэй байж. Тэгэх юм бол тэнд чинь нэг нийгмийн асуудал шийдсэн учраас чанартай одоо сайн багш нар очихыг хүснэ. Тэгэхгүй бол одоо яг үндсэндээ бол одоо тэр хүнд нөхцөлд бас ажиллаж байна. Яг үндэ болох сэтгэл зүрхээрээ л ажиллаж байгаа хүмүүс хаа. Тэгээд олон багш нар маань олон санал хэлдэг. Тэгэхээр нэг дор бүгдийг шийдэх боломж бол байхгүй. Ямар ч байсан би тэр энэ жилийн хувьд бол одоо цалин хөсөйг бол одоо хангалттай гэж бол хэлэхгүй. Ямар ч байсан бид нар нэг төсвийн тодтоглоор анх удаагаа нэг 4-500 орчим тэрбумаар босрлын салбарт цалингаа нэмсэн ийм түүхэл одоо сүүлийн 10 гаруй жилийн түүхэнд байхгүй. Тэгэхээр үнэхээр инфляцийн төв шин өндөр байгаад байгаа. Цалингийнх нь хоцрогд байгаад байгаа учраас хүмүүс бас юу вэ? Тэгээ нөгөө талаараа ингээд бүгд 2,500 авдсан юм шиг ингээд ярахаар эцэг их багш нарын хооронд үртлүүлээ ойлголцох байдал үүсдэг. Чиний цалин 2,500 өгчсөн. Би чамаас ийм зүйл шаардна гэдэг. А нөгөө талаараа яг энэ их хүү байдал нь багш нар одоо тэр болох өөртөө нэг ярьдгүй боловч нэг асуудал байна. Ажлын байрны дарамтын асуудлыг ялангуяа одоо эцэг их одоо хүмүүсээс их үүсдэг юм байна. Тэр нь юу гэх нэгдүгээр стресс нь хүүхдийн эрхийн асуудал гэдэг байдлаар 50 гутаа маш их тийм дарамт чахалт доромжлолт те элтэн энэ зүйл тавьдаг. Нэг юм болох юм бол нөгөө хүүхдийн эрхийн төрөвч уцчдаг. Скул сургуулийнхан захирлууд тавьдаг. Тэгээ эцсийн дүндээ нэг багш ажилгүй болдог ч гэдэг юм ийм их хүнд болж ин л. Тэгэхээр энэ өөрөө эцэг эхчүүдтэй бас хандаж хэлэхэд зарим багш нарын ингээд шилжээд байгаа ингээд залхаад байгаа юм зүйл чинь өөрөө хэлбэл эцэг эхийн зүгээс хийж байгаа тэр дарамт үл хөндлөл хамтарч ажиллахгүй байдал те чил миний хүүхдийг одоо онц сургах хэвээр гэдэг хит тийм одоо нөгөө юунаас болоод багш нар маш их залхаж гарч байна. Ялангуяа залуу багш нар бол тэнд бол тийм депресс нь бол дийлэхгүй гараад байна гэж хэлж байгаа. Гараал солонгос авч байгаа.
гараа содоогоос явах чинь. Ер нь энэ багш нар болсон хүчний өртөмж одоо ямархуу гэдэг юм. Нэг сүүлийн 1 2 3 жил гэдэг юм уу хэдэн багш гадагшаа солонгосоо гэдэг юм уу эсвэл ажлаа солио гэдэг юм уу ийм тоо судалгаа юмнууд юу байх вэ? За ер нь бол яг нь солонгос руу гарч байгаа зуны хугацаанд явж байгаа хүмүүс ингээ харахаар бол манай зундаа бол нэг ойролцоогоор 10-15 мянган төрийн албаа хаагч нар бол хэл гарч байгаа. Тэгээ тэрийг бол аялал жуулчлалын визэл авч байгаа шүү дээ. Би эцэс тэнд очиж ажиллая нэ гэж одоо визэнд ордоггүй. Тэр хүмүүс нь аялна гэдэг. А эргээд орж ирж байгаа хэлийн авч ирж байгаа хугацаагаар харахаар тэр хүмүүс дийлэнх нь 2 сараас 3 сараад тэгээ 2 сар 3 сар солонгост одоо аялаад байдаг. Тийм төрийн албаа өгч үл тийм боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр үл ойлгомжтой ерөөс ажил хийж байгаа. А энэ бол яхаа арахгүй манай хөдөлмөрийн үйлдвэрч бол хэтх ялгаатай байгаа асуудал болж байгаа. Тэгэхээр бид нар яхаа энэ тал дээр бол бодит үйлдэхэд нэг талд нь төрийн албаа агч нар эмч багш одоо судлагч одоо үйлчлэгний ажилчид маань зундаа сэргэлт аваад өөрийгөө хөгжүүлээд би яавал гүйцэтгэлийн үйлгээг те 100 болгож авах уу? Ингээд бол би ийм сургалтанд суух юм байна. Тэр сургалтууд нь ч гэсэн бэлэн байх хэрэгтэй байхгүй. Нэг талаараа тэр багшийн үр дүн чинь эцэг гэхийн оролцоо хамаарал хамтлаас хамаарат байгаа. Одоо яг үнийгээ тэгэхэд онцол тавихгүй би чамд багшд нь муу тавина, муу дүн би чамд тавьчихна гэдэг хүмүүс байдаг шүү дээ, тийм үү? Өө тэгвэл өөрийгөө хуураад бүх багштай сурагч нартай онц тавиад байх юм бол энэ хүүхдүүд чинь ирээдүйд амьдрал дээр хурамч дөнгөөр амьдрал дээр онц байх үгүй юу гэдэг асуудал хурд байгаа байхгүй. Тийм учраас энэ багш нарынхаа хувьд за мөн ажиллах нөгөө үйлчлэгний ажилчид гэдэг айгүй том чухал хүмүүс байдаг шүү. Эдгээр хүмүүсийг бас одоо ингээд хувийн хэвшил шилжүүл чинь төрийн албанаас холдуулна, молдуулна гэж нэг хэсэг бужиглалаа шүү. Нэг байгаа хамт олон өөр баг болж байгаа шүү хүүхдээ ч хүмүүжүүлж байгаа байхгүй. Цэвэрлэгээ үйлчлэгээ аюулгүй байдал харуул манай жижүүр дээрэс нь одоо ингээд сая бие сургуулиуд дээр очиж ерөөсөө сургуулийн ингээд анги засварыг багш нар ажилчид хийдэг. Илүү одоо нөгөө ажлууд хийдэг гэсэн үг шүү дээ. Тэгэл яадаг вөхөр хуучин юм байсаа одоо ингээд болно. Хүүхдийнхээ төлөө гэж явсараа нөгөө багш нар маань 8 9 сар одоо үйлчлэгний ажилчид маань ингээд үндсэндээ анги засварын ажил хийдэг те. Зарим нь одоо өөрөөсөө баг ингээд хэлж ийлээ надад. Би өөрөөсөө мөнгөө гаргаад ингээд ноутбук, принтер аваад хүүхдүүдэд яах юм тулд. Яг үндэ одоо багш болгон компьютер ноутбукгүй. Яг уу тэгээ янз янз зүйл юм байдаг. Тэгэхээр энэ ажиллах орчинг нь бас маш сайн болж өгмөр байгаа маа. Төхгүй болохоор нөгөө компьютер байхгүй, техник технологи байхгүйгээр зэрэг хүүхдүүд чинь яаж одоо орчин үеийн тэ нөгөө дижитал хувийн сургууль руу очихгүй бүх зүйл нь ухаалаг самбар дэлгэцтэй. Нөгөө багш нарын өөрөө бараг одоо ноутбук тап ингээ бүгдээрээ хангалтчихсан. Дотоод зүйлжээний ингээ програм нь холбогдчихсан. Сурагч нартайгаа тэгээ янз янзын одоо нөгөө програмаар ингээ хийдэг болцсон байж хахад усын сургуулийн багш нар самбар дээр шохоо бичээд өөр нөгөө компьютер техник хэрэгсэл байхгүй болгоч юу. Яг хөтлөхтэй зарим талаа нөгөө хувийн хэрэгслийнхэн мөнгийг бас олгодог бас амжилттай бол байгаа. Энийг бол үнэхээр бас багш нар бол баяртай байна. Нэг 200 орчим мянган төгрөгийн нэг хувийн хэрэгдэтгүү нөгөө самбар шохоо дэвтэр бичих хэрэгтэй. Уучлаарай багш нар өөрсдөө л авдаг байх. Сургуулийн төсөв тийм байх. Тийм зүйл бол 3 дугаар нэг зүйл хэлэхэд энэ босрал эрүүл мэндийг улс төрөөсөө холдуулмаар байгаа юм аа. Яг өмнөдөө тэр захирал удирдлагууд нь хурж ирээд нэг улс төрийн нэг нөхөр томилогдож хурж ирдэг. Бага бүрдүүлж яах нэг юм бүдүүлэг. Тэгээ яадаг хөл төр хүмүүс мэтэр улс төршинд төвчлэх зорилготой тэдний үгээр байдаг. Тэгээ багш нарыгаа тэгээ шаардаад байдаг. Гэтэл үнэхээр тэр сургуульд бидний энэ хүн удирдах чаднаа гэдэг зүйлийг ягаад тэр багш ажилчдаас нь санал авахгүй байна. Тэгэхээр би бол тэр ийм боломжийг бий болгож өг. Дээрээс нь эцэг эхчүүд нь тэр хүүхдээ санаа зовж байгаа бол багш нартай нь ярьж байгаа. За үнэхээр энэ менежментийн асуудал энэ юу байна. Энд л одоо багшийг дотроос нь яагаад захирал удирдлагыг томилж болохгүй. Яг хөө тэр ээжэ солидгүй юм байгаа. За тав тэр тодорхой 10 жил ч юм уу давтамжаа юм тий. Тэгэхгүй болохоор яаж яаж нөхөр удирдлагын ур чадвартай холбоотой асуудалс болоод багш нарын одоо маргаан зөрчил их үүсдэг юм байна. Ажлын байрны дарамт депресс үүсдэг юм байна. Тэрнээсээ болоод багш нар айгүй их нэг шилжиж суурших юм байна. Нөгөө талаас сая судалгаа харсан чинь яг багшийн дутагдал одоо л эхлэх магадлал одоо хүчтэй эхлэх магадлал байгаа. Энд яаралтай арга хэмжээ авах хэрэгтэй. Хариу арга хэмжээнүүд нь авах хэрэгтэй. Нөгөө төр хүүхдүүд өсөөд байгаа байхгүй. Зарим одоо манай хүмүүс ингээд босрлын одоо сан гэл аймаг ингээд өсөөл төсвийн айгүй өндөр хувийг эзэлж байгаа гэдэг. Нөгөө талаа Монголын улсын хүн амч айгүй өсөөд 90 онд бол баг хүүхд ингээд төрөл зогсонгүй байсан бол одоо 90 он 2000 оноос хойш чинь хүүхдүүд асар их одоо өсчихсэн. Тийм учраас тэнд айгүй олон сургууль баригдаж байна. Шинэ сургууль баригдчихвал бүх юм сайхан болчих шиг юм аа. Сайн багш нарыг яаж бэлтгэх вэ? Одоо манай эцэг эхчүүд үзэгч нар ч гэсэн харах хэрэгтэй. Миний хүүхдэд эчээл зааж байгаа багшийн ур чадварыг хөгжүүлэхэд юу хийсэн юм бэ? Тэ? Миний хүүхдэд эчээл зааж байгаа багшийн нийгмийн асуудал ямар байдаг юм бэ? Одоо яг нэг үгэл хэрэг анги засварын мөнгө гэдэг одоо тэ юу ингэ тийм мөнгө байхгүй шүү дээ сургууль тийм төсөв байхгүй. Ангиа сайхан болгох чинь хүүхдүүдтэй нэг ингэ нэг юм
цэвэр ус ингээд авдаг болго хэдүүд ангим ингээд одоо эцгийн урлаг бол тэр ярьдаг шүү дээ. Тэгэл ингээд мөнгө хураангуут нөө энэ багш чинь мөнгө одоо ингээд мөнгө хураас авилгата тэмцэх газар. Одоо багшны хүртэл тэр авилгата тэмцэх газар нэг ууртаа эцэгхэд хэлцдэг юм шиг байна. Тэг мөнгө хураагаад байна. Ингээд цэвэрлчих. За нэг одоо юу вэ? Засвар хийх гэх нэг юм мөнгө дутаад байна. Айтайхан хөшиг аваад тавьчих. Скул айтайхан ганц нэг ус шүүгч цэвэр ус ингээд тавьчих ч гэдэм юм уу. Скул хүүхдүүдтэй нэг юм хуц шүүгээг нь хийдэг ч юм уу. Одоо нэг юм тийм нас болоод сургууль дээр ямар ч мөнгө хураахгүй гэдэг ах уу. Тэр бол зүв боловч яг үнийг хэлэхэд бодит үнийг хэлэхэд хувийн сургуулиудаас улсын сургууль айгүй хоцроод байна шүү. Бага төсөвтэй багтааж ажиллах гэхээр сургуулийн чанар орчин юуч байхгүй болчиход байдаг. Одоо хүүхдийн өдөө хоолны мөнгө ч гэдэг юм ингээ харахаар нэг хуушрын мөнгө өгт юм биш үү? Өдөр 2500 төгрөг гэсэн нэг хуушрын мөнгө үст. Гэхдээ тэр хүүхдэд тий яаж одоо нэг яг хөөд нэмж байгаа 1500-аас 2500 болсон сайн. Гэхдээ бага байгаа байхгүй. А дээрэс нь тэр багшийг хөгжүүлэхэд тэгвэл ямар сургалт ямар одоо юу зохион байг болж байгаа. Багш өөрийгөө хөгжүүлэхэд тэр багшийг ямар бололцоогоор хангаж өгөө. Багш өөрөө англи хэлтэй байдаг юм байна шүү. Би бүх багш нар англи хэлтэй байдаг. Тэр чиглэлээ өөрийгөө хөгжүүлэхэд юм судалдаг тэр боломж нь байгаараа. Тэгжээж энэ хүмүүс чинь өөрсөлдөнө. Тэгэхгүй бол улсын сургуульд төгссөн, хувийн сургуульд төгссөн хоёрын одоо хамгийн том ялгаа нь бол бусад хичээлээр бол нэг ялгаатай байдал гарахгүй байгаа. Үндсэндээ хувийн сургуулиуд бол улсын сургуульд бэлтгэгдсэн хамгийн сайн хүүхдүүдийг ингээ шигшэл авчиж байгаа шүү дээ. 6 дугаар ангиас, 9 дугаар ангиас нь тий. Хоцрохгүй манай одоо улсын сургуулийн багш шинэ гэдэг бол тийм одоо сургуулийн чанар нутцсан зүйл байхгүй байна. Ганцхан юугаар хоцроод байна вэ гэсэн хэлээр. Хувийн сургуулиуд яг одоо ингээл янз янзын гадны багш авчиж ирэл хийж байна. Сургуультай явуулж байна, марчин гэр бий болгочихж байна тий. Тэгээ ингээд явахаар эндээс бол хоцрохгүй байна. Тэгэхээр бид саяны босрлын үйл дээр ордог англи хэл гэдэг бол маш чухал. Одоо багшлах боломж өгч байхгүй шүү дээ. Англи хэл заах уу? Тийм. Одоо нөгөө 3 дугаар ангиас тий. Англи хэл заах гэдэг одоо бүх хүүхдүүд ингээд заах гэдэг. Тэгвэл багшлах боломж өгч хаана байгаа юм бэ? Энийг бараг 5 жил, 10 жилийн өмнө багшныг бэлддэг байх хэрэгтэй байсан. Би одоо хамгийн түрүүнд энэ жил одоо бараг 10000-аар нь одоо Америкийн нэг цус яг 1000 багш одоо сургаж өгнө гэж байна. Энэ сайн. Тэр энэ чинь маш олон багш нар хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр дор ажныг одоо энэ жилийн хувьд 2-3000 багш нарыг гадаад руу бэлдээд явуулах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээ эх жил тэрний дараа жил одоо жинхэнэ багш нар үлдсэн байхгүй. Тэр болтол зарим одоо англи хэлний хичээл заах багш нарыг өндөр цалингаар одоо сорхоо сорго байхгүй. Тэ? Тийм учраас хуулийн хэрэгжлийг хангахын тулд одоо энэ дээр анхаарах хэрэгтэй байна. 2024 оны төсөв одоо яг энэ цаг мөчид бас хэлцэгдэж байгаа бах зүгээр яам том саналаа авч байгаа. Тэгэхээр эх онд ер нь багш нарын цалин ахад нэмэгдэх үү? Үнэмүүлнэ. Ямарсан саналаа тавьсан засгийн газар ер нь бол энэ босрлынхаа салбартаа бас ингээ анхаар яа. За мөн эрүүл мэндийн ялгаа байхгүй тий. Яг нөгөө төрийн үйлчлэгээ үзүүлэх доктортой үйлчлэл хоёр гол зүйл чинь хүнээсээ их хамгийн чухал хамаарх юм байна. Сайн амж, сайн багш л нийт ард түмэнд одоо орлогын ялгаатай байдлаас нь үл хамааран тэр хүмүүст үйлчлэдэг байх юм. Цаана ерөөсө тогтоож барих юм чи ерөөсө цалин хөлсөн юм хамгаалаг. Тийм учраас багшийн цалин бол өөрөө ерөөл төр 2500 хөргий гэдэг сандлыг бол одоо бид нар явуулсан. А босоо шинжилгээний үйлдвэрчний бүтэц холбоо босрлын яам хоёрын хилцээр дээр бас байгаа. Ер нь бол дор хаяж 3 сая хөргий яа. Хоёрын одоо хугацаанд. Одоо 2-3 байгаа ч гэдэг юм тий. А хөрхтөө бүх үндсэн цалингуудыг аваачаад яг ижлэх нь бүгдийг 3 сая болгочих чи гэж бас хэлэхэд бол бас өрөөсгөл. А тэр нь яах вөхөр дор хаяждаг үндсэн цалингийн одоо нэг 2 саяд болгоод а тэгээд үндсэн цалингаас нь дэш нь тэр үрд чадвар урдаас хамаар 3 сая 500 4 сая ягаад 5 сая ч гэсэн авч болно шүү дээ багш нар бол. Тэгэх юм бол тэнд хүсэл тэмүүлдэг байх хэрэгтэй байна. Нүү я ботход бол яг багш нар маань хэлж байна лээ. Үндсэн цалин маань одоо ингээд нэг 700 мянга шинэ багш бол одоо яг үндэ шинэ залуу төгсөж ирээд би 10 жилийн дараа миний цалин нэг 700 мянга маань сая болох юм байна гэдэг байдаг байсан нэг бол одоо үндсэндээ багш нарын суур цалингуудын бүгдийн ижлэхэн болгоод цалин бол яг одоо нэг сая 273 мянга төгрөгөөс одоо авч амжааг байгаа шүү дээ бүгдийн. Аа за. 9 сар дуусааг байгаа. Зарим талаар бол яг зөвхөн хэд уус төржүүлээл одоо ингээд өнөхөр одоо огц цалин нэмээгүй. Тэгэхээр одоо ингээдсэн гэдэг зүйлийг бол юм хоёр талтай байх хэвээр. Яг бодитоор би хэллээ те. 21.7% бол одоо үндсэн цалин бол багшны хөссөө. За үйлчлэгээний ажилчдыг бол арай бага өссөн байна. Тэгэхээр үйлчлэгээний ажилчдын цалин бол нэмэгдүүлж өгсөлтөө. Дээрэс нь 45 хүүхдээс дээш одоо хүүхдээ ингээд бол туслах багш гэдэг хүмүүсийг өгч байгаа. Туслах багшийн цалин бол үндсэндээ бас одоо нэг 700-800 төгрөг байсан. Одоо сая 100 болгож байгаа. 300 орчим мянга өсгсөн. Энэ бол бас тодорхой хэмжээгээр бас
нэмэгдэл шүү. Төсвийн тодглоо дахин нэмж байгаа хэлбэр шүү дээ. Бүр оны ихнес биш. Тийм учраас бид нэр засгийн газар одоо засгийн газар тул дахиад санда төсөвт санал хөргүүлсэн байж байгаа. А тэгэхээр энэ дээр энэ тал дээр бол одоо бидний хувьд ядтач нэг багшныхаа цалин бол нэг тэр 2-3 сая руу одоо хөргөх зайлшгүй шаардлага бол байгаа юм аа. Үгээр төсөв бол хэцүү. Одоо ингээд нөгөө талд төсөв гэж юм байна шүү дээ. Багш нар чи өөрөө бараг 100 мянга болоо шүү босрын салбар чинь. Төсвийнхаа 5 төгрөг тутмын нэг нь одоо босрын салбарт өгч байгаа. Тэгэхээр миний хувьд ямар бас холгой нөхөр а эдийн засгад хэлэх за нөгөө талаараа одоо бидний яг гол хүлээлттэй бол энэ авилгал хэл ахуула хэд их одоо нөгөө баялагын одоо юмнуудаас нь орж ирж байгаа юм гээ. Эхний ялчнд нь босрол эрүүл мэндэд юм хүмүүсийнхээ эмнэлэг барай сургууль барьчихвал бүх юм сайхан болчихно. Сайхан орчтой болчихвол босролын чанар дээшилчнэ гэж хардаг. Үй одоо өнгөрсөн шүү. Хүнийхээ нөөцийн асуудлыг давхар тавиад, чанарын асуудлыг давхар тавиад ингэж тавьж явахгүй бол босролын салбар дээр одоо томоохон одоо сорилт бэрхшээл хүний нөөцийн асуудал болох. А энэ бол ирээдүйдээ бидний том оруулж хөрөнгө оруулалт. Хүүхдэд хөрөнгө оруулалт хийж байгаа шүү гэж бодох хэрэгтэй. Тэгээд энэ тал дээр бол одоо удахгүй улсын төсөв бол одоо нэг 2 сарын дараа бат одоо ялаа шүү дээ. Тийм учраас бид нар ч яасан ямар ч санал өргүүлсэн. За босролын шинжлэх ухааны одоо яам босролын үйлдвэрчний нийлээ холбооны хамтрагийн хэлцээр дээр бол ер нь бол нэг 2 саяас дээш 3 сая төгрөгөд одоо ойрын жилд хүргье. Гэхдээ нэг 40 мянган хүнээс нэг 1000 нь авч байгаа гэж ярьчаа тэрийг бүгдээрээ авч байгаа юм шиг тэр бол биш. Ер нь бол дор хаяж дунд чинь дундд цалин нь одоо нэг тэр хавцаруу дөхнө. Ядаж нэг багш нарын 50% нэг 2 сая төгрөнгө цалин авдаг. Танах 30% нь 3 саяын цалин, 20% нь одоо юу гэдэг нь 4 5 сая төгрөнгө цалин ч гэдэг. Миний өгөөсгөлээс амаараа тийм. Ийм байх юм бол бас боломжийн бас юм болчих болоо гэдэг ийм хүлээлт бол байгаа. Тэгээд энэ тал дээр манай засгийн газар маань ч гэсэн анхаарал хандуулаасаа бас бод байдал дээр бол одоо засгийн газрын бас өнөхөр хийж байгаа алхмууд бас байгаа. Гэхдээ энийг бол одоо үн инфляци өндөр өсөлтөнд донд гүйцэхгүй байна. Бусад хувийн салбарууд ч хий таантан гэж ярьдаг тийм. Хамаг одоо олон жил бэлдсэн туршлагатай, мэдлэгтэй, чадвартай бас олон багш нар ингээд орон сууц амлаж байна. Сарын цалин бараг 4 5 сая төгрөг амлаа авчиж байна. Очоод хичээл заахад 20 хүүхэдтэй. Усын сургууль дээр 40 50 хүүхэдтэй тийм. Ингээд байхаар чинь багшийн ачаалал айх хэрэг их байгаа байхгүй. Тийм учраас энэ мэд нэг хоцроохгүй төлөө. Энэ өөрөө эргээд нөгөө орлогын ялгаатай байдлыг хамт тавьж өгөх нийт ард түмэнд босрлынхоо одоо нөгөө дабл стандарт гэдэг тийм. Тийм зүйл байхгүй тул ижил төвшөнд байх хэрэгтэй. Тэгээд манай багш нарыгаа бас хөгжүүлэх. За тэгээд би түрүү хэллээ тийм үү. Улс төрөөс хит одоо хамааралтай байдаг. Тэгээд босрлын энэ төр захирал менежер удирдлагуудын хамтын удирдлагуудыг хөгжүүлж их асуудлыг тавьж өгдөг. Тохиртой сургуулиудыг гадаа дотоодын одоо тэр өндөр хөгжилтэй орнуудын сургуулийн тогтолцоо тавих. Ягаад одоо нэг 4 5 сургуулийн Кембрижийн тогтолцоотойгоо бусад одоо юм удаасаа тий. Одоо цоснаа бүх сургуулиудыг л юм тийм стандарт төвч төрөх хэрэгтэй байна. За баярлалаа. Тэгээд та бүхэн ярилцах цаг өндөрөд өндөрлж чинь гэдэг нь урьдлог билсэн. Тэний ажил тамирч. За баярлалаа. Ангарландас үзэж та бүхэндээ баярлалаа. Сэтгэл хөдлөл ярьсан хэвчлэн шинэ тухайн өндөрлж байна. Манай өндрийн зочны Монголын үйлдвэрчний нэвлэл албаны ерхийлэгч эрдэнэт оролцлоо.